Ингэдэм байх. Одоо ингээд бодоход за би яг ингээд дөрөв хүүхдээ ихний хүүг гарахт ерөөс ойлгохдаг юм байна. Аа. Залуу байсан учраас ингээд хүүхд гараад тэгэл ингээд өсөөл өсөөл явчихдаг. Тэгээ хоёр дахь охин гарангуут яг тэр үед ид ажилтай байсан байна. Одоо 30 хад насны яг л нөө ид ажиллаж исэн үе. Ингээд анзаарахгүй ингээд яваал тэгжэл охин маань ингээд өсөөл өсөөлтэй ингээд яваал. За гурав дахь охин гарсан чинь нэг жоохон анзаарч эхэлт юм байна. Ингээд анзаараад хараад ингээд ирэх юм хэлдэг болсон. Тэгээд нөгөө дөрөвт гараад бүр дуусна юм байна. Тэгээд ингээд мөлхөөд алайгаа алдаад бүр будаа болоод бүр шүтэж хараад ингээд бүр бүх юм бүх юм хайр үргээд бүр ингэсэн. Тэсдэ бодож байгаа хгүй хайрчуд. Яа нам хүүгээс нэг ч ирэхлүүлж байгаа хүн биш гэж бид ярьж байгаа хгүй. Амар өрөвдөлтөө. Нөө инэрлэл нөө тоохгүй ингээд нөө залуу байсан учраас нэг тийм ирэхлүүлэн ингээд баг тэгээ хамтдаа гэсэн байгаа хгүй. Тэгээд бид нар ярьж байгаа нэр тэгдэм байна хүн аюу сань юм байна. Залуу багт хүн нөө нэг нөө ирэхлүүлнэ гэж ойлгохдаггүй мэн хүүхдээ ирэхлүүлж өөр. Тэгээд хөөх юм миний мөн хүү чинь зах зээлийн нөхцөл байдал хүнд тэгээд юусэн эргэлж байгаагүй. Тэ айгүй тэгээ өссөн байна гэл бид нар бас ярьдаг аахгүй юу. Тэгээр бас залуучуудаас хандхтай хүүхдийг эргэлүүлэх ёстой. Эргэлүүлэхээр одоо яа ч хүүхдээ идэрчин мэдвэ тийм байхгүй. Хүүхдээ хайр хүүхдээс ч тэр хайрыг авч иж хүүхч нь өшөө илүү гоё төлөвшлөн өшөө хүний гоё сайхан тэр хайрыг харамгүй өгөх ёстой юм байлаа шүү л гэж одоо хэлмээрээ. Ингээ левлэр яваад гэдэг юм. Эхлээд ингээс нэг жоохон байгаад ингээд хамгийн сүүлдээ үргэнгээд хүчтэй болдог. Нөө хайраас хайр үүснэ гэдэг чинь ямар гоё үг вэ тий. Тэгэхээр хайрыг өгчээж эргүүлээд гэдэг маань цааш нь хайр түгэр штэ тий. Тэг бид хоёр тэгтээ манай хүн тэгж ярьж байна л да. Тэгтээ яг анхандаа бол эхний хоёр хүүхдэр тийм асуудлууд байсан. Тэгтээ л хайрлахгүй нь гэж юу аа. Өөртөө эмчтэйгээ хайрлах юм л байсан. Тэгтээ л зал байсан. Тэгтээ нөө хоёр хайрыг ялгаа хайгаад байсан. Залуу хайр, настай хүний хайр.